Чамайг байхгүй л боломжтой амрах надад хэцүү. Өглөө болчих юм бол өнөө тэгэл хэцүү. Өрөөс шинэ хөр охиныг тоохгүй өнөө хизээс ихгүй. Хан амт шүдэ чамайг хизээж гээхгүй. Над руу залхан чиний найзууд өнөө утсан авахгүй. Чиний төлөө өнөө түүнийг хизээж унахгүй. Үргэлж урагшаа дайрн өнөө хизээ зогсож чадахгүй. Чиний хувцсыг дайллааны гэрэл хизээж унахгүй. Над руу залхан чиний найзууд өнөө утсан авахгүй. Чиний л хажууд байвал сэтгэл санаа ханахгүй. Чамаас өөр охины хажууд байвал ер нь тайван унтахгүй. Би чам руу өрөөдөө би чам руу очиод дундуур чамтай исэн маргааш танаа барьны гадаа ганцаараа би хүлээн зогсъё. Санаа авахын надаас асуун чи бид хоёрыг ихрүүдээ гэж яагаад гэвэл хангаа янзэр байдлаараа хоёулаа ижил. Хоёулаа ижил. Зөвхөн чамтай. Хоёулаа ихэр. Чамайг байхгүй л боломжтой амрах надад хэцүү. Өглөө болчих юм бол өнөө тэгэл хэцүү. Өрөөс шинэ хөр охиныг тоохгүй өнөө хизээс ихгүй. Хан амт шүдэ чамайг хизээж гээхгүй. Над руу залхан чиний найзууд өнөө утсан авахгүй. Чиний төлөө өнөө түүнийг хизээж унахгүй. Үргэлж урагшаа дайрн өнөө хизээ зогсож чадахгүй. Чиний хувцсыг дайллааны гэрэл хизээж унахгүй. Өнөөдөр чиний төлөө орой гарнаа. Би чамаас өөр хүнийг орхиод явнаа. Би чамайг дахиад даруулж чадахгүй нэ. Тийм болохоор одоо чиний хажууд байна. Үргэлж хамт. Өглөөрөө насаар ээлжиж өчигдрөөс би үгээ цээжлэн учиргүйтэй би эзэн гэж уулын өнгөс миний цээжин эцэг их минь надаас асуун чамайг манай бэрүүдээ гэж яагаад гэвэл гон дотн байдлаараа хоёулаа ижил. За, Кадерсон Twin Flames. За, ерөнхийдөө бидэнд юу хэрэг болох вэ? Капо хэрэг болно. Гитарын нэгдүгээр лад дээр капо авчин. За, тэгээ дуу маань маш амархан 3 аккорд солиод авчиж байгаа. За, эхлээд аккордын дараалалыг харъя. Ерөөс ингэж болоо. Энэ 3 аккорд. За, эхний аккорд нь ми бемол минор гэсэн аккорд. За, яаж орж ихээр капоноос хойш нэгдүгээр утасны нэгдүгээр ладан дээр нэгдүгээр уруу, гуравдугаар утасны хоёрдугаар ладан дээр хоёрдугаар уруу, хоёрдугаар утасны гуравдугаар ладан дээр гуравдугаар уруу. За, дараа нь ля минор бемол, ля бемол минор гэсэн аккорд. За, энийг яаж ярих вэ гэхээр хоёрдугаар утасны 1 2 3 дугаар ладан дээр чигчээ уруу, 3 дугаар утасны 2 дугаар ладан дээр ядам хуруу, 4 дугаар утасны 2 дугаар ладан дээр 3 дугаар ладан дээр 4 дугаар хуруу, дунд хуруу, тэгээд 6 дугаар утасны 3 дугаар ладан дээр 7 дугаар хуруу. Нэг ладан дотор бүх хуруунуудаа тавьчих гэсэн үг л дээ, 3 дугаар ладан дотор бүгд ингэ. За, дараа нь бидэнд юу хэрэг болох вэ гэхээр C бемол минор гэсэн аккорд. За, нэгдүгээр хуруу хоёрдугаар утасны нэгдүгээр лад, гуравдугаар хуруу хоёрдугаар хуруу дөрөвдүгээр утасны хоёрдугаар лад, ядам хуруу буюу гуравдугаар хуруу гуравдугаар утасны хоёрдугаар лад. Маш амархан бас одоо ингээ солиод тоглолт маш энгийн 3 аккордууд болгосон байгаа. Капо авчихсан байгаа учраас. За, эхнийх нь ми бемол минор. Ерөөс ингэ солио явчихна. За, баруун гар маань за таталтаа яаж хийж юм гэхээр за эхлээд эхний ми бемол минор гэдэг дээр 4 3 2 1 слэп. Дараа нь ля бемол минор дээр 6 3 2 6 4 3 2 слэп. За, дараа нь си бемол минор дээр 5 4 3 2 слэп. Тэгээд 4 3 2 зэрэг 2 удаа татаад слэп. Тэгээ буцаад 4 3 2-оо зэрэг татна. За, толгой үзэл. Ерөөсө баддаг дахил бүгднийг ингээд тоглолцоод өрнөхөдөө болно доо. За, цохилтоо яаж хийх вэ гэхээр доошоо, доошоо, дээшээ, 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 доошоо, доошоо, дээшээ гэсэн цохилтоор тоглолцно. За, яг энэ цохилтоо эхний хоёр аккорд нэр хуваагаа тоглолцно. За, эхний жишээлбэл ми бемол дээр доошоо, доошоо. За, дараа нь аккорд солиглоод дээшээ, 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 доошоо, доошоо, дээшээ. За, дараа нь C бемоль минор дээр болохоор яг саяны зохиолтой бүтнээр тоглосон буюу доошоо, доошоо, дээшээ, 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 доошоо, доошоо, дээшээ. За, удаан. Манай сувгийн бичлэг та бүхэн таалагдвал бичлэгээ баруун доод болон байрлах 400 улаан өнгөтэй subscribe гэсэн товчлуурыг дараарай. Үүнийхээ дараа хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийхээ мартваа. Ингэснээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдахгүй цоо шинэхэн хав халуухнаар нь үзэх боломжтой. Хэрвээ хонхонд дарахгүй бол хүйтэн бичлэг үзнэ шүү. Мөн манай channel руу нэвтэр channel-ийн баруун дээд болон байрлах нөгөө subscribe гэсэн дөрвөлжин товчийг дарахаа мартваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсгээр Давка Twins channel гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн товчлуур дээр дараад хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийхээ мартваа. За, ингээд та бүхэндээ баярлалаа.